За, Tokyo Sky Tree руу орох гэж байна. Sky Tree. За, энд бол нэг хүний ticket нь 2600 йен гэж байна. 2600 йентэй байна. Security check. Security. Medio promenada. За, аймар хурдан дээш явдаг юу байна. Цахилгаан шатнаас аймар хурдан. За, тэгээ ингээд гарч ирж байна Skytree. За, ерөнхийдөө нэг иймэрхүү газар. Шууд ийшээ нэг жоохон юм харцгаая. Аа, бас давгүй. Давгүй, давгүй. Яг ер нь бол бас гэхдээ тийм аймар хүлээлт хүрэхгүй л дээ. Иймэрхүү цамхгууд бол яг тийм нар жаргаж явах үед болон нэг иймээ тийм үед л те. Эсвэл бол бүр аймар өндөр барилга, бүр энээс илүү өндөр байвал илүү зүгээр гэх юм уу. Энэ Токиогийн Skytree бол бас тийм аймар гоё болоод санагдахгүй л. Зүгээр нэг өндөр барилга руу гарч ирж байгаа те. Тэгээд болоо. Яг 360 view-тэй л байгаа юм л даа. Тэгэхээр яг арай бусад нөгөө цамхгуудаас арай өөр. Гэхдээ ер нь бусад нь ч гэсэн угаасаа нэг иймэрхүү 360 л байдаг л даа. Өөр илүү ойртуулж мөртөж хардаг юм байна. Барилга барилгаас дурандаж болдог юм байна. За, дахиад ерөнхийдөө дахиад дээшээ гарах боломжтой юм байна. Энэ одоо энэ чинь одоо хэд юм бэ? Яг хэдэн метртэй юм бэ? Мэдэхгүй, 300 300 юм уу? 358 юм уу? Тэгээ одоо болохоор дээшээ дахиад 445 450 гэж байгаа юм. Тийшээ ерөнхийдөө гарах юм шиг байна. Тэгээ гарахаа яаж байна. Энэ одоо яг яадаг юм бэ? За, энэ дээшээгээ гараад ирэхээр бас арай давгүй юм байна. Арай бас өөр юм байна чинь. Арай л давгүй л юм байна. Ингээд энэ чинь 445 метрийн өндөр дээр гэсэн үг л дээ. Тэгээ одоо ийшээ ингээд харахад бол шууд доошоогоо ингээд бас давгүй хөөрхөн өндөр дээр гарч ирдэг. Тэр ингээд юу тийм ээ. Яг одоо энэ чинь одоо энэ том view дээр энэ тийм харагдаж байгаа. Оо, энэ чинь ийшээ далай яг гоё харагдаж байна. Аа, nice. Энэ гоё. Нэг нь унчаас энэ одоо хөөрхөн. Одоо яах вэ? Оо, яаж заяа. Баасан заяа. Зөв хүрээл хэлчихлээ. Тэгэхээр дараа юм. За, hi guys. Өнөөдөр аймар халуун өдөр байна. Тэгээ өнөөдөр бас би ганцаараа яг Японы. Нэг ийм тийм ээ, бас бус жижиг сажиг юм үзэж явъя гэж бодож байна. Тэгээд хэдүүлээ хамтдаа өнөөдөр юу болох нь харцгаая. Сая нэг ийм юун дээр метроны буудлаасаа гарч ирэнгүүтээ автобусны зогсоол хайдаг байхгүй юу. Тэгэнгүүтээ би ийшээ ирсэн юм. Тэгээ энд чинь зогсож байгаа нэг Япон хүнээс нь юу орох юм болов гээд энэ яг нөгөө нэг миний явах гэж байгаа газар гээд тэр яг өөрийнхөө явах гэж байгаа газрынхаа зургийг нь үзүүлээд явсан юм. Тэгсэн чинь биш ээ автобусанд ороод ирчихлээ. Тэгэнгүүтээ хамгийн аймар нь энэ уул нь бол би нэг 15 минут өмнө явах байсан байхгүй. Тэгсэн чинь тэр хүн энэ биш өөр газар зааж өгөөд. Тэгээ байхгүй нөгөөх нь явсаар адил нөгөө автобусных нь явах зам нь явах нь хойшлогдоод дараагийнх нь 20 минут сүүлж ирсэн. Автобусанд суулаа найзтай. За ямар ч автобус одоо очих газараа очих очиндоо 40 минут бараг явах юм билээ автобусаар. За нэг юм музей үзэх гээд ирж байгаа. Тэгээд гадаа бас тийм гоё л юм байна. Гадаа нь бол. Энэ нэ хаагураа орох хэрэгтэй юм байна. За энэ л орох юм. Энэ тэг гарлаа. Одоо тэгэхдээ мэн чинь нэг юм юу байгаа юм та. Live stream хийхэд болдог юм болоо да. За ямар ч байсан ороод ирлээ. Энэ бол гоё харагдаж байна. Яа. А энэгээр нь ингээ тойрж явж байна шүү дээ. Тэр тийшээ гарангуут дээр бас юм байгаа. Энэ хэсэг бол янз бүрийн жижиг сажиг тоглоомтой хэсэг юм. Ямар ч гэсэн өөрхөн. 顔を使って目を見てお話ししてね。 Энэ бас юу юм? Нэг ийм юм байна. Лего тоглоом. А quantum computer гэж шүү дээ. Quantum computer байна. Энд X2 гэнэ үү? А энэ тухайн үеийнх нь юу юм шиг байна л да. Steve Wozniak гэнэ үү? Steve Jobs байна. Visionary who founded Apple and changed the world. Систем 360 ийм яг гэнэ. За. Тэгэхээр мэр одоо юу юм? Энд юу вэ? За. Энэ одоо яах юм бол? Энэ одоо яах юм бэ? Please the gate here гэнэ. Энэ дотор нь одоо юу яваад байгаа юм? Мөргөл мөргөлдөө яангууд юм болохгүй л байна. Change. This hand model. За мэдэхгүй юу ч ойлгосонгүй гэж. Энэ шил мил байхгүй ч байгаа. Ийм юм байна. Ийм юм байна. Энэ одоо юу юм? Ингээд тойрч яваад дээш гарах юм шиг байна. Дээш гарах юм болов энэ юу гарахгүй болов? Ямар нэг эрдэмтдийн л гарын үсэг юм шиг. Том давхар. Нөө сансрын хөлгийн юм юм шиг. Энэ одоо сансрын хөлгийн бие засдаг эсвэл 0 юм маш. За. Оо тэр хараа. Энэ юу юм бэ? Music 0 гэсэн шүү. Энэ юм бэ? Энэ юм шиг байна л даа. Мэдээлэл. Оо ёо. Нэм яг худал шүү дээ. За. За, найзуудаа, би нэг IRL stream хийх гэж голоор нь яаж яхад тэгэнгүүт аягүй хэцүү болчихоод байгаа. За, ямар ч гэсэн ийм далайн энэ нэг одоо юу ч гэмээр юм даа, нэг иймэрхүү газар ирсэн байна. Энэ бол ёстой гоё газар байна. Яг үнэндээ үнэхээр гоё харагдаж байна. Цаг агаар ч гоё байна, аягүй ногоон. Тэгээд л энэ хавь бол ёстой үнэхээр амгалан тайван. Энэ хавьд олон хүмүүс ч явахгүй юм ёстой аягүй гоё газар. Аягүй гоё газар олоод ирчихлээ. За, тэгээ одоо нэг сая ингээд утасны цэнэг дуусаад унтраа. Одоо би энэ чинь яаж өөрийнхөө зургийг яаж авах вэ гэж гайхаал байж л та. Өөрийнхөө зургийг гоё зураг даруулмаар байна яг энэ чи. Йоо, fuck. Энд гэхдээ гоё газар байна найзуудаа. Үнэхээр гоё газар байна. Вау. Ямар гоё газар вэ? Энд байгаа л баймаар. Энэ жоохон эрт ирсэн бол энэ хавьд ингээл байгаа л. Тэгээ найзууд майзуудтайгаа ингээд ирсэн бол энэ зүлгэн дээр суугаад юм хум идээд ууж идээд яриад суухад жинхэнэ chill газар үнэхээр би оллоо найзуудаа. Ямар гоё. Наач би одоо ганцаархнаа ингээд тийчээ энэ юугаараа өөрийнхөө зургийг аваад бичлэгээ хийгээл энэ ганц ундаа авсан. Ундаа ч гэхээс тэгээ ингээ мань байж гонигтай юм даа. Тэгэхдээ гоё байна. Вау, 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 вау. Гоё юм те. За, тэгээд яг хаа өнөөдөр бол би IRL stream хийх гээл ингээл. Одоо тэгээд буцаад хайртлаа болоо бичлэгүүдээ хажуугаар нь хийнэ. IRL stream хэр явах нь гэдгээс хамаарж байгаа л тэгээд бичлэг бас хэр явах нь мó гэдгээс хамаарал байх нь даа. Гундаамтай таарсан найзтай аймар том аварга. Yo, what the fuck. Шат мат нь яа гэдэг юм бэ? Би энэнийхээ хажуугаар, энэ бичлэгийнхээ хажуугаар IRL stream гэж явж байгаа. IRL stream. Тэр stream одоо яаж явж байгаа юм бэ? Мэдээ хөөх. За, ямар ч байсан энэ бол гоё гундаан байна. Ийм том биш үү? Хүмүүс энэ хажууд нь ийм харагдаж шүү дээ. Сая нэг гундаан үзсэн шүү дээ төлөө. Тэрнийхээ би нэг ийм яг одоо mall нь гэх юм уу? Тэр гундааны mall гэх юм уу? Тэр mall руу нь ороод ирсэн явж байна. Одоо эндээс нэг жоохон юм хум харж байгаа. Тэгээд нэг ийм. Гиблийн тийм музей шиг газар байгаа зөө. Тэрийг хэдүүлээ очиж Гибли очиж үзье гэсэн бодол байна. Тэгээд тэр гэхдээ 10-аас хаах юм байлээ. Тэгэхээр 10-аас хаана гэхээр чинь одоо яг уу бас хэсэг хугацаа бас байна ерөнхий. Хаахаас нь өмнө нэг жоохон энэ хаваархыг үзчихье гэж бодоод. Энэ хавьд гэхдээ дандаа юуны H&M тэнд байсан. Levi's байна. Diesel байна. Diesel-ийн нэг юу авчвал те. Бүс гэх юм уу? Diesel-ийн нэг бүс мүс авчвал болно. Таван давхарлаа гарч ирсэн чинь энэ доор энэ дотор юм байж магадгүй юм шиг байна даа. Жоохон sale маягийн. Яг энэ таван давхарт болохоор Nike, ABC Mart гэж байдаг. Тийм ABC Mart байх юм байна. Өөр юу байна? Lego гэнэ. Lego байж болох юм байна. Энэ гоё дэлгүүр шүү дээ. Ороод бичлэг хийж болох юм болоо яаж байгаа. Энэ ёстой nice дэлгүүр байна. А Lego тэнд юу байсан бэ? А Nike тэнд байгаа юм байна. За жишээ зүгээр хэдүүлээ нэг ийм юу хар ийм ерөнхийдөө юу хийд гэж байна. 15 мянга гэнэ. 15,400 гэдэг чинь за үндсэндээ нэг 300 400 мянган төгрөг гэх юм уу? Тэр хавьцаа ерөнхийдөө байна гэсэн үг. Эндээс юм харнаа. Эндээс юм харнаа. Энэ иймэрхүү Nike яг энэ минь гоё байгаас. 10,000 гэнэ. 10,250 мянга гэсэн. Гайгүй. Энд болохоор sale тэй юм. Оо, энэ нөгөө нэг шууд өмсдөг гутал биш үү? Guys. Энэ нөгөө одоо ингээд шууд гიშгэнгүүт ингээд өмсөгдчихдөг гутал биш үү? Энэ хэд гэж байна? 17,000 хавьцаа байгаа юм байна. 30% sale гэнэ. Энэ Дораэмоны юм хэсэг байна. Энд бол нь жүжиг үздэг л юм шиг байна. Тэгээд даанч одоо тэгээ хаагдсан байлгүй. Одоо нөгөө нэг саяны үзүүлэлт нь болчлоо. Энэ ийм л юм үзүүлэлт юм байх даа. What the fuck? Ай тоглоод. Дээд нь онгойд юм болов. Аа, бас хөөрхөн л. За, орой болсон байна. Харанхуй дорхноо харанхуй болчихж байгаа шүү. Одоо метронд суугаад хэдүүлээ. Гиблиг явж үзцгээе. Let's go. Ба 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 ба. Хотын гудамаар алхаж байна. Утсаа бүрэн цэнэглэчихээд би гэр setup уудаа хийгээд аятайхан бичлэг хийчмээр байна. Утасны цэнэг дуусалт гэж юу нь ядаргаа юм даа. Энэ ямар аймар Орос улсыг санагдуулсан юм бэ. Оросууд чинь нэг юм байран дээр нэг иймэрхүү маягийн өнгө үзэмжтэй зураг зурж наагаад байдаг санагдах юм. За мэдэхгүй цаг өнөөдөр ч өстө цагт баригдсан л өдөр байна дөө. Цагт баригдаж тэгсэр л. Энэ ямар нэг өөр гэр авах юм байна. Өөр гэр авч явах юм байна бас тэгэхгүй бол одоо өөр тусдаа бичлэг хийх ч гэдэг юм уу те. Хоёр device тай байхгүй бол ер нь влого хийн, stream ээ хийн, энэ тэр баахан юмнууд хийхэд аягүй асуудалтай байна. Энэ л юм шиг байх юм. Энэ араа. Libre. Yep. Агчин саяных чинь хаалтай хаачихсан байсан шүү дээ. байгаа. Гэхдээ яг хажууханд нь ийм гоё газар байна. Гоё гүүр байна. What a beautiful bridge, guys. Мөнгө жоох алгаж. Энэ гүүрээр давъя те. Давъя. Даваа цаашаа явна юу байна. Гоё л юм байна энэ бол. Иймэрхүү талбай малбай манай Монголд олон байвал гоё та. Тэгээд хамгийн гол нь яг иймэрхүү талбай байлаа гэж бодоход одоо энэ чинь Монголд байх юм бол ямар нэг байдлаар маш бохирдсон байх хэвээр тий. Баахан хог могтой. Гэтэл энд бол шал ондоо. Тэгэхээр ёо энэ гэхдээ энэ ямар аймар гэнэт Монгол шиг санагдсан нааж байна. За тэгээд айгуу гоё цэвэрхэн байгаа нь үнэхээр таалагдж байна. Тэгээ хэдүүлээ нэг уриалга гаргая те тус хувь хувьдаа гоё байгаа орчноо цэвэр цэмцгэр байлгацгаая хаашаах. За тэр ч яах ямар ч байсан ингээд явж байна. Одоо тэгээд метро station олж ороод явахад ёо энэ за метроны station руу ороод нэг тийш явцгаая. Тэ. So down. Гоё газар энэ. Гоё газар ч байх. Ер нь бол Японы энэ тэнд хаа ч очсон гоё л юм. Ерөнхий гоё сайхан байгаад байна. Тэ. Ямар ч байсан vlog хийж тэгээрээ хийгээд л явж байна да найздаа. Энэ JR Shinagawa. Энэ JR гэдэг энэ line ууд бол энэ Японыг бас хөөрхөн монополцсон юм шүү дээ, guys аа. Энэ бол яадаг line вэ? Зөвхөн энэ ийм шинэ гарахын тулд энэ ингэж оочлоод байгаа юм аа л. Бас том юу вэ? Шүү дээ. Guys, soup. This is Shibuya. My God. Одоо Shibuya Cross руу хэдэл очиж үзцгээе. Энэ бол Shibuya Cross, guys. Энэ бол Shibuya Cross. Хэдүүлээ одоо дээрэс нь харцгаая. За тэгээд удахгүй шууд дээрэс нь харсныхаа дараа өөрсдөө очиж энэ Shibuya Cross-оор гатлах болно. Shibuya Cross хүрэх зам гэдэг байгаа шүү. Одоо ерөнхийдөө Shibuya Cross орцгоон ч гэж. Йоо, ёстой заримдаа ингэ тэнэг тэнэг юм. За guys, өө нөгөөх нь яаж та болчлоо fuck. Болчлоо. Аа. Аа. За энэ fail guys, энэ fail. Тэнгүүтээ хэдүүлээ дараа нь дахиад нөгөө талаас нь буцацгаая за. Та нар дээрээс харж байгаа юм манай доороос нь. Маань чи гар урт юм болохоор бүгдийн дээрээс нь харж байгаа. Жижээс тэ. За ингээд Шибуяд орж ирж байгаа юм да. Ингээд Шибуяд орж ирж байгаа юм да найзуудаа. Энэ бол Шибуя. Үнэндээ энэ ер нь төв гудамж юм шиг байгаа. Жижээс тэ. Одоо let's explore Shibuya. Shibuya explore хийе. За тэрнээс гадна түр явж байгаа. Сая бичлэг хийгээд яваад байна гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь яг үнэндээ бичлэг хийж яваагүй байсан байна. Тэгээд аймар. Тэнэг шал дэмий баахан ярьсан байна гэж. Тийм, тэгээд энэ Шибуяд бол л шүү дээ. Ямар зорилготой ирэхээсээ хамаараад тийм газар болж байгаа юм л даа гэж. <laughs> Юу гэсэн чи гэдэг. Ерөнхий бол их найзууд найз нөхөдтэйгөө одоо зугаацаж цэнгэж, ууж идэж гоё юм хум авч те. Энэ тэрэ янз бүрийн юм болж явдаг газар байгаа юм л даа. Тэгээд одоо бол би ганцаараа явж байна. За, тэгээд влогныхаа бичлэгүүдийг жоохон авч байгаад за тэгээ ерөнхий бараг харих налах тийшээ ханддаг юм уу гэсэн бодол байна. Одоо энд бол цаг 10 дөхөж байна. 10 дөхөж байна. Тэгээд ерөнхий бол одоо оройтж байгаа гэсэн үг. Тэгээд одоо метро нь болохоор 11 12 12 гээл зогсчдаг. 12 гээл зогсон бол ерөнхийдөө бас дараа нь дараагийн метро эхлэх цаг нь болохоор юу л даа. 4-өөс 4:30 өнгөрөөд ерөнхийдөө метро эхэлдэг. За, тэгээд ерөнхий гэхдээ гайгүй байгаа сте тий. 4:30 гээд метро явж эхэлдэг гэдэг чинь бол аягүй гоё. Тэгэл хинчэнэ Шибуяд сайхан шоудаж байгаад л тэгээ шууд 4 өнгөртөл шоудаад бар нугас 4 өнгөртөл угаасаа шоудна. За, тэгэл шоудаж гарч ирлээ шууд харилаа. Яг гоё. Тэрнээс Монголд бол 4 хүртэл шоудаад гарч ирлээ ч ямар ч тийм буцаад гэр лүүгээ харих тиймэрхүү одоо нөхцөл боломж буюу одоо автобус нь жишээ нь явахгүй те. Заавал таксидахаас өөр аргагүй гэсэн үг те. Энд бол такси нь аймар үнэтэй. Одоо бараг 1 км нь 10 000 зам ааш. Километрээр юм уу эсвэл гэхдээ эднэр бараг юугаараа нөгөө хугацаа мугацаагаараа байдаг юм шиг байлээ тэ. Хугацаа мугацаагаараа одоо авч үздэг юм шиг байлээ л дээ. Мөн төлбөр нь гардаг юм шиг байлээ тэ. За, тэгээд энэ хавиар бол нэг иймэрхүү явж байна. Энэ хавиар. Тэгээд аягүй энэ тэндгүй юу тавьсан. Энэ тэндгүй аягүй олон гэрлэн дохиотой. За, тэгээд гэрлэн дохионууд нь аягүй амархан хурдан асаж хурдан унтарна гэсэн үг. За, тэгэл нэг тиймэрхүү л байна да. За. Энэ нэг ABC Mart гээд энэ бол аягүй олон салбартай энэ тэнд байгаад байгаа юм л да. Тэгээ энд бол бага сникер янз бүрийн спорт барааны дэлгүүр гэсэн үг. За. За, хэдүүлээ энэ дээр тоглоё. Энд аягүй хөөрхөн. Нөгөө нэг юуны юу лээ? Энэ байна. Энэ бол надад хөөрхөн санагдчих. Энэ дээр хэдүүлээ хамт тоглож үзье. За, харж байгаа ч надад 100 йен байна. 100 йенээ ийшээ хийнгүүтээ ийшээ 100 йен хийнгүүтээ за энэ дээр Оо, бид та ингэ болоо мó. Ямар шат юм бэ? Яаж яхан би юу бичлэгээ анхаарч байгаад энийг яагаад цаацсан бэ? Дахиад энийг үзье заяа. Энэ арай бол зөөлхөн биш мэдэхээр юм шиг байна. Энийг хэдүүлээ үзцгээе. За. Ийшээ зоос байлаа. Оо, энэ юу? За, энэ бол scam юм. За. Хэзээ ч авахгүй юм. Хэзээ ч авахгүй юм байна дээ. За, 200 yen буюу 5000 төгрөг easy scam. За, гараа гараа. 短いゲーセンのそうです。 GTR аймар аймар машинууд бол их явна бас. Аймар аймар машинууд бол аюу их явна. Япон ч юуны тал бас аюу машинуудаар алдартай. Гал юм билээ. За, энэ бол яг ингээд зоосоо хийнгүүтээ угаасаа одоо жишээ нь за энэ байлаа гэж бодоход ийшээ 500 yen хийгээд яг энэ 5-аас. Аль нэг нь угаасаа зоолттой гарч ирдэг. Тиймэрхүү. Эдгээр бол гоё. Саяны нөгөө нэг савартай те яаж маадгаас савартай худлаа унаж мундгүй гаруудаас илүү эдгээр бол их гоё л доо. Одоо ингээд төрөл бүрээрээ байж идэв. За энд бол амьтан амьтан байна. Энд бас байна. За ийш ингээ хүмүүс аягүй их олонтой ерөнхийдөө янз бүрийн хүмүүс байгаа даа. Тэгээд төрөл бүр байна даа..